Бүрэн хялаг зүрх чинь нэхөө. Буруутай шүнхөө. Дандаа намайг өвтгөн, чамайг хэндээ хэлэх вэ? Мог жоохон байхдаа жов жоохон хүү би жинхэнэ дурлалдаа шатах гэж явна. Залгаж нэр 101 байна уу? Их л удаан хоолойг чинь сонсоогүй байна, сайн уу? Хамгийн сонин хүн чинь би намайг таньж гин үү? Хариу хариу найз нь жаахан халамцуу. Шалтгаангүй санасан юм одоо магадгүй. Олоогүй түлхүүрийн минь кармалсан залуу. Багтаагүй зайд минь нүрэлсэн байлгүй. Яагаад гэж асууя, намайг блоклсон байлуу? 2 жилийн 20 секунд ярьж болохгүй юу? Хойшлуулсан сэрүүлэг одоо дуугарахгүй юу? Нэг нэмээ үнэртэй минь цуг мартаа юу? Number one чи байсан, одоо ардаа мянган тэгтэй юу? Бүрэн хялаг зүрх чинь нэхөө. Буруутай шүнхөө. Дандаа намайг өвтгөн, чамайг хэндээ хэлэх вэ? Мог жоохон байхдаа жов жоохон хүү би жинхэнэ дурлалдаа шатах гэж явна. Олон нүр хугарсан цэг дээр VC бариад арай чи ирлээ. Дисэгийн хэрэг байсан ч одоо бүтэхгүй. CC and Miss байсан чамд хүрэхгүй. Эрэг хөвч нийлхэн ч мартахаас айлаа. Ирээдүйн зүгэл чамайг хайдаг байлаа. Устгаж чадахгүй нь би чиний тухай файла. Урам мөх юу чалга өөрийгөө би хайлаа. Чиний зурагтай том самбар доогуур чамайг хараад алхдаг би арих зам дагуу. Харахгүй байхын аргагүй дүрэг чинь даруу. Чиний дэвтээхгүй юм уу сэтгэл минь тааруу. Миний үнсээгүй чиний хүйтэн уруул. Тэр чигтээ хүнийг босноо хариул хариул. Чам руу мушгаагүй зүрхний минь нүрүүл. Зүгэлсэн буруу сонголтыг хаалганы бариул. Хайсаж явсан чамтай цуг алгасан гудамнуу таанчулсан чамайг ачигтай дурсамжууд. Чи ч гэсэн санадаг биз дээ битгий нүү. Баяртай гэж хэлээгүй чинь баян гондон одоо гуйж байна, одоо гуйж. Залгисарч тосондоо бологдоод гуйлгсан. Өдөөс эрэг сайн сайхнаа өөрөө би түлхсэн. Зугтаасан зовлонгоо өөрөө би хүлхсэн. Тэгэхэд сэтгэлийг чинь хэн нэг нүүлгсэн. Бүрэн хялаг зүрх чинь нэхөө. Буруутай шүнхөө. Дандаа намайг өвтгөн, чамайг хэндээ хэлэх вэ? Мог жоохон байхдаа жов жоохон хүү би жинхэнэ дурлалдаа шатах гэж явна. Хялаг зүрх чинь нэхөө. Буруутай шүнхөө. Дандаа намайг өвтгөн, чамайг хэндээ хэлэх вэ? Мог жоохон байхдаа маш жоохон хүү би жинхэнэ дурлалдаа шатах гэж явна.